үлтийн дагуу баригдаж байгаа орон сууцнаас төрийн албан хаагч хамрагдах юм бол дэмжлэг үзүүлэгч урам батлагдсан байна. За хэрвээ төрийн албан хаагч орон сууцны зээд хамрагдвал урьдчилгаа төлбөрийн 30% нь 15% нийслэл буцалтгүй тусламж олгож өгөх юм байна. Мэн орчин төрийн албан хаагчдын дунд судалгаа явуулсан эдгээрийн бол нэг 80% гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд оригдсан орон сууцнаас захиалал өгөхөд бэлэн байна гэдэг юм болж байна. Тэгээд бидний нэг урдчилгаа төлбөрийнхөө 30% төлөх боломжтой нь 4% байна. Бид нар дэхүүсүүд болгоод батлаа шийдвэрлэлцээ 15% байна. Энийгээ маш хурдан хийгээд та бүхэн маань хурдан орон сууцаа нийлүүлчих юм бол юу нэг бид нар цаашдаа хөшөөр гаргаад нэмэгдүүлээд явах болцоо байгаа. Энэ 15-ийн дуусахыг цаашаа яах юм бэ? Цаашаа бид нар дахиад 15 төлөв, дахиад 30 төлөв чадна. Тэрнээр нь хотын хэмжээнд дуу санаа зовх хэрэггүй. Хамгийн гол нь таны үйл ажиллагаа дэвж чадах болж байгаа. Дүрэн санасмаа байна. Ийнхүү нийслэл Монгол банктай хамтран төрийн албан хаагчдыг дэмжиж байгаа нь хоёр шалтгаантай. За нэгдүгээрт иргэдэд хямд үнэтэй орон сууцтай болгох, нөгөө талдаа гэр хорооллын дахин төлөвлөлтийн дагуу хөрөнгө мөнгөө гаргаад олон давхар орон сууц барьсан компаниудыг санхүүгийн хүндрэлд оруулахгүй байх гарц. Одоо дахин төлөвлөлтийг хэрэгжүүлж байгаа компаниуд барилгын ажлаа хурдлуулахад нь саад болж байгаа асуудлуудыг түргэн шийдвэрлэх л үлдэж байна. Эхний баригт хоёр блок орон сууцны холболтыг төрийн холбох талаар өсөлттэй байна. Дөрөв дахь сард 144 айл, за энэ ондоо багтаагаад дахиад 160 айлыг өгөх болцоо тогтсон. Дараагийн 160 айлынхаа орон сууцудаа 25% хэмжээтэй хэлжээ. Эхлэлцээ явж байгаа. За бидний өгчлөж хэлж байгаа. Ингэхдээ 15% гэдэг 300-аар айлын сууцтай болж байгаа учраас цэцэрлэг сургуулийн асуудлыг бас тавилт хөтөлөх яа гэм бол. Хоёр сарын өмнө гэр хорооллын дахин төлөвлөлтийг хариуцж байгаа компаниудын төлөөллийг нийслэл хүлээн авсан. Ингээд тэдний тавьсан асуудлуудыг шийдвэрлэснээ танилцууллаа. Харин өнөөдөр тавьсан асуудлуудыг инч мөн цаг хугацаа алдалгүй шийдвэрлэхээ илэрхийлсэн юм а. Зөвхөн нийслэл 380 орчим